Тэмээний үр удаа нэг ер нь их хөгжүүлэх тал руу нь хандгаж. Би өөрөө бас тор малаар бооцоо. Бидний мөнг төгрөгөөр бооцоо тавьж. Тэмээний үр удаа нэг их хөгжүүлэх тал руу нь хов нэмэр оруулсан хүн байгаамаа. Энэ манай энэ хавийн улсууд бол ер нь миний шав гэж хэлэх улсууд байгаа. Энэ анхаарал бие энэ Мантлавагийн зүүн талд тэмээ ууж урддуулна гэдгийг одоо аймаг сум баг тийм газар урддуулж явуулсан даа.